Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Санхүү эдийн засгийн сургуулийн харьяа, олон улсын нягтлан бодох бүртгэл санхүүгийн мэргэсэн сургуулийн багш Ариунзул байна. Санхүү эдийн засгийн сургуулийн санал болгож байгаа SSA хөтөлбөр нь олон улсын мэргэсэн нягтлан бодогч зэрэг орлох хөтөлбөр бөгөөд за та бүхэндээ 2 дээр нэмэх 2 буюу Англи улсын BPP их сургуультай хамтарсан хөтөлбөрийг санал болгож байгаа юм аа. Төсөв хөтөлбөрийн онцлог нь манай хөтөлбөрөөр суралцаад төгсөж байгаа оюутнуудын хувьд санхүү эдийн засгийн сургуулийн бакалаврын дипломыг авахаас гадна олон улсын мэргэсэн нягтлан бодогч буюу SSA зэргийг хамтлан хослуулан авдгаараа онцлогтой бөгөөд за 2018 онд манай хөтөлбөр маань Gold status буюу чанарын алтан батламжийг авч байгаа. За мөн 2019 оноос эхлээд SSA нийгэмлэгээс Exemption Accreditation хөтөлбөр буюу шалгалтыг одоо олон улсын шалгалтыг хөнгөлдөг ийм хөтөлбөрийг бас санал болгож байгаараа илүү онцлог давуу талтай хөтөлбөр болж байгаа юм аа. Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэргэсэн нягтлан бодогч зэргийг авахыг хүсэж байвал та бүхэнд манай алга нээлттэй шүү.